Тэр тойрон үйлдэх талбайн араас бариулсангүй. За, Доржсамбуу занганы хувьд бол хэнтэй ч ямар үхтэй ч одоо ингэ шийдэмгий барилддаг онцлогтой. Хоёр цэнжигний барьцаанаас бол аль талд нь сонгогддог тахимд нь. За, Замын бол Доржсамбуу заныг. За. Маш гоё хонгодлоо одоо сая. За, сая бол үндсэндээ өгдөг хүрээгүй. А, хүртсэн юм шүү дээ. Эрхэм хүндэт үзэгчид ээ, 17 дугаар зарны Элдэв хэмээх хар усан морин жилийн сар шинийн баярт зориулсан хүчил барилдаанд хүчит 256 мөнх хүчил авахалсан байгаа сөрөм барилцсанаас Өвөрхангай аймгийн хужир сумын харьяат Монгол Улсын зан сумын авлар түрүүлж, Булган аймгийн гурван булаг сумын харьяат Монгол Улсын зан Иш Доржийн Доржсамбуу үзүүрлээ. Бүхэл Монгол Улсын залуу зан Доржсамбуу үзүүрлэж түмэн морлоон баярлалаа. Түрүүлсэн бүх Монгол Улсын зан сумын авлар үзүүрлэсэн бүх Монгол Улсын зан Доржсамбуу нарт Монгол Улсын ерөнхийлөгч Нас шагнал хардуулна. 17 дугаар зарны усан морин жилийн сар шинийн баярт зориулсан үндэсний бүхийн барилдаанд Эрхэм хүндэт үзэгчид ээ. Ёс төр нам жудгаан бэлэгдэж эрхэмлэн дээдэлдэг эрхэм төгс бэлэгт Монгол зун минь ээ. Могой жил шилжирч, морин жил мордон ирж, хаврын тэргүүн сарын шинийн нэгний хотлоороо магнай тэнийн баярлах 17 дугаар жарны элдэв хэмээх хар усан морин жилийн сар шинийн баярт зориулсан хүчил бүхийн барилдааныг Монголын үндэсний телевизийн Аяки уулын станц, Чалбан студийн уран бүтээлчид эх орон даяар шууд дамжуулан үзүүллээ.